За нэг бичлэг эхлээс өмнө чихэр идчихнэ. Яа хайлтсан биш. Nice. Яа юу. Яа. Найруулагч шүд. Найруулагч тогсоогоор над бичлэгээ яа шүд. Ёо. Зан сайн байцгаана уу. Тэгэхээр хүн болгонд багада айдаг байсан зүйл гэж би. Жишээлбэл харанхуй шүн ганцаараа гэрээсээ гарах. Аль эсвэл унтаж байх хооронд чинь орны чинь доороос ямар нэгэн альбан тэрэн өөрийн чинь харанхуй руу чирж авч явах. Бүр толоонд орно чамайг алхахаар ал орчин ирж яваа гэх айдас. Харин миний бага насны айдас тэр нэгэн бараан өдөр би болсон юм. 5 настай лавга хүү цэцэрлэгтээ очиод тэнд юу түүнийг хүлээж байгааг огт мэдээгүй. Багш нь хүүхдүүдээ шалан дээр бүгднгийн суулгаж байгаад зурагтаас аасан юм. Зурагтан дээр гарч байсан зүйл бяцхан лавгаад маш хүн дээр тусч бүхэл бүтэн жилийн хугацаанд хардарсан амьдралыг туулсан юм. Тэр бичлэг бол хорхой цоорлын тухай бичлэг байсан юм. Ёо serious байх гэж хичээсэн чинь бүрдэхгүй байна ёо. За тий хорхой цоорл байсан байхгүй юу? Юу гэхээр миний 5 настайдаа ингээд айгаад бүр бага насны трама болж исэн зүйлүүдийн нэг бол хорхой цоорл. Тийм бидний мэдих хорхой цоорл. Яагаад тухайн үед хорхой цоорл амар трама болж исэн юм бэ гэж би одоо болтол гайхдаг. Гэхдээ яагаад тухайн үед хорхой цоорл бүх хүүхдийн хувьд трама тэгэнгүүтээ одоо болохоор зүгээр нэг ностальжик дурсамжтай зүйл болсон талаар би ерөнхийдөө сүлд бодоод олсон л доо. Яг хорхой цоорл гэж мэдгүй хүүхдүүд үзчихвэл хорхой цоорл гэж яг юу байдаг тухай яагаад тухайн үед миний бага насны трама болж исэн тухай богинохон та бүхэн тайлбарлаад өгье. Хорхой цоорл. Тэгэхээр энэ хоёр нөхрийн нэгийг нь хорхой нөгөөхийг цоорл гэдэг үлээ. Тэр хоёр явсараа байгаад чихэр шоколад иддэг хүүхдийг олж харан үнэхээр их баярлж аманд нь ороод бүр ингэж дуулчих юм. Тэгэл нөгөө хорхой цоорл хоёр чинь зүгээр хүүхдийн шүдэн дотор байшин барьцсан амар тансгалж исэн чинь манай хүү азар шүдний эмч дээр очиод шүдээ эмчлүүлээд өнөөх хорхой цоорлыг чинь шүдээ угаагаал амнаасаа зүгээр твий гээл хайчиж байгаа юм чинь тэгэл манай хүүхэд чинь дахиж ерөөсө чихэр шоколад байн гэдгээ болоод байнгын шүдээ угаадаг болол шүдэндээ ач тустай юмнуудыг хэрэглэснээр дахиж хорхой цооролд санаа зовхон болчих гэдэг. Тэ 5 настай хүүхдийн нүдэр бол нэг иймэрхүү харагдчихсэн байхгүй юу. Тэгээд яг яагаад ийм зүгээр хүүхэлдэйн киноноос айсан бэ гэдэг нь одоо ингээд шүдээ угаахгүй чихэр их идээд байх юм бол ингээд хорхой цоорл гэдэг ийм амар мангас ингээд шүдий чинь ингээд тэ хорхой цоорл олгоо чинхэн байшин барьсан дуудуулаад амаа угаадаггүй жаал би хайртай араасаа намдаардаг тогтсох байртай бол онцгойгоо ботортой билээ олон удаа намайг аль гэж байсан билээ ингээд дуулах чи билүү яаж мэдлээ гэд бүр ингээд ямар ч тийм сургуулийн мэдлэг байхгүй цэцэрлэгийн хүүхэд бол айн тэгээд сургуульд ортлоо ер нь айдаг байсан байхгүй юу. Тэ одоо бодохоор угаасаа энэ яагаад айгаад идэг үгүй зүгээр ингээд үзээд нэр айх юм байхгүй юм байна гэд бодож исэн ч гэсэн манай баг дүү ингээд дүнгийн цэцэрлэгт байхад нь бас яг тухайн үед коронавигийн үеэр ингээд тэлээ хичээл гэж гардаг байсан. Тэр дунд яг хорхой цоорлын дуу явахад
Тэр үед айдаг болоод ингээд хорхоо зарлын дуу явуулдаг. Балаач гэд. Нэг яг тэгэнгүүт угаасаа хүүхэд болгонд яг тийм айдас болчдөг юм байна гэж бодож үзсэн. Гол зүйл дээр нь толгуурлсан байгаа байхгүй одоо ингээд хамаагүй чихэр идэх юм болвол тэгээ шүдэ угаахгүй болвол хорхоо цооролд идэгднэ гэд. Тэгээд тухайн үедээ айж исэн мөртлөө миний зарим нэг шүүд ингээд хорхоо лам хийлгцэн ойлгож байна. Лам хийлгцэн. Тэгэхээр тухайн үедээ л жоохон айдас болоод тэгээд хайхаа болцсон юм шиг. Бүр айгаад явж исэн бол одоо миний шүдний бүгд сайхан тэгшин шавшаргийн цаа цагаан байх байсан биш те. Тэгээд ямар ч тач баг насныхаа травмаг та бүхэнтэй хуваалцлаа гэдэг. Энийг баг насны травма гэх нь цаашаа бас хэцүүлтэй. Яг жинхэнэ баг насны травмануудыг би та бүхэнд тэгж яагаад хүргэх болно. Ямар ч тач энэ удаагийн маань бичлэг энэ хүрээд дуусч байна. Бичлэг таалагдсан бол лайк болон subscribe дараа тэгээд хажууд нь нөлөө хонхон дээр дарснаар миний дараагийн бичлэгүүд цаг алдалгүй та бүхэнд мэдээлэл нь хүрэх болно. Тэгээд миний бичлэгөө дараагийн бичлэгүүдийг хүлээн ингээ миний хууч хийсэн бичлэгүүдийг үзэх ч юм уу эсвэл найзууд руугаа шеэр хийж олон түмэнд түгээгээрэй. Тэгээ ямар ч тач миний баг насны травмануудын нэг бол хорхоо цоорл байсан байгаа. Тэгээ бусад хүүхдүүдийн ч гэсэн трама байсан байлгүй дээ. Тэгээ айдас нь байсан мэдтэй бас тий. Ингээ хорхоо цоорлоос айдаг байсан байлгүй дээ. Шүдэ уухгүй байгаа тий. Хөл ингээд шүд чинь өвдөө шүү гэж боддог байсан байлгүй дээ. Энэ гэтээ тухайн үедээ зөвл хүүхдийн кино байсан. Тэгээд бас 2 дугаар анги хийгдсэн байдаг нөгөө хоёр хорхоо цоорлоо ингээ бүр гутарсан ингээ яах гэж хорхоо цоосог яахаа гэд тэр YouTube дээр бас байсан. Тэгэхээр хорхоо цоорлол яалтчгүй ностальжик аимшигын хүүхэлтэй гэдэг үг те. Зүгээр дурсамжтай хүүхэлтэй байлаа. Тэгээд энэ удаагийн бичлэг энэ хүрээ дууслаа. Тэгээд баяртай энэ хүртэл үзсэн танд баярлаа. Баяртай. Өдөр болгон шүдэ угаагаарай. Өглөө орой.